Зүтгэлээ чи. Вагоны зогсоол биш ээ, юу лээ. За, төмөр зам дээр хүрээд ирсэн. За, одоо юм идэх чинь 4:40-өөс хөдлөнө гэсэн. За, вагонд ороод ирсэн байна, guys. Өнөөдөр энийг юм хийхгүй. Би ингээ вагонд суугаагүй уус аймар удчихсан. Тэгэнгүүт жижигхэн юм биш. Шал тэнэг юм. Тэ гоё юм байна. Ямар халуун байдаг юм бэ? Шатаж үхлээ найзуудаа. Guys, вагоны 0 хэдүүлээ харъя. Та нар вагоны 0 мэдэх үү? Ийм уаз түр юм бэ. Тэгээ 0-ын цэстэй мэ ийм тийм байна. Энэ усыг яаж тэтгэх юм бол? Аа. Аа, шууд газар доошоо асгардаг биш. Энд ингээ шууд гадаа харагдчихэ. За, замын үйл биш, замын үйл. А тий, замын үйлдэл буудлаа. 36 мянган төгрөгөөр тус тус эрүүл хоолтой явна. Агаар нь бол яг л юм байна. Агаар нь бол яг л юм байна. За, сая Монгол улсын хялээр гараад ирлээ. Тэгээд би юм байд юм байна. За, бид тэр одоо чи хаана байлаа? Эрээн билүү? А тий, Эрээн хоол идэх чинь. Тэгээд нэг автобусандаа суугаа явах чинь хүмүүс ирэх хүлээгээд. За, бид тэр явж гин, тэгээд явж босч ирлээ. Тэгээд зам нь аягүй цэвэрхэн юм байна. Тэгээд бол одоо Жинин бол одоо жижиг газар шүү дээ. Энэ зөвхөн аймгийн төв хот байхгүй юу? Одоо Улаанцав аймгийн Жинийн хот, одоо төв аймгийн хот. Сайн уу гэрээ маш. Тэр газар чи одоо уг нь одоо аймар ядуу газар байсан. Одоо бараг 要不我往后倒一些。哦，往后倒一些。 За, Жинийн хотод ирчлээ. Одоо буудалдаа орох гэж байна. Буудал биш ээ. Юу лээ? Мо энд байсан. Айгу том юм шүү дээ, тий наа. Вау, guys. Яагаад чихэр байна. Ямар гоё чихрийн таваг вэ? За, одоо ямар ч гэсэн бид нар энэ хоолоо идэнэ, тэгээд хувцас мувцас солихгүй бол нэг хачин юм яваад байна. Би өөр энэ хувцаснаас бүр залхаад байна. Тэгээ үс мүсээ угаахгүй бол усанд орохгүй бол бүр шороо царайтай юм заяа. Тэр бид нар сая юм хувцас худалдаж авсан. Тэгээд гайхалтай. Хаана хувцас солих өрөө? За, одоо бид хоёр ингээд нөгөө юутайгаа танилцаа явж энэ живүүгт юм бэ нэг. Амралтын газар буудалтайгаа. Энэгээр одоо яг яах ч гэсэн. Энд нэг шил цонхоо арчаач. Аа, энд амарч болдог гэсэн шүү дээ. Би нэг бичлэг үзчихсэн чаа. Оо, энд тоглож болдог юм аа. Би усан дээгүүр алхаж чинь, guys. Тэгвэл ийш орж амарцгаах уу? Аниг дуудах хэрэгтэй байх юм. Оо, энд амарна. Тоглоомын төв байд юм байна. Би ч одоо хүүхэд шүү дээ. Оо. Оо. За, гоё юм байна, guys. Өнөөдөр бид нар энд хонооно, тэгээд ер нь бол их гоё хонох нэ. Юм уншиж болд юм байна. Одоо ойлгохгүй юм ч тэ юугаа унших вэ? Энд бас ингээд сууж болдог юм байна. Тэр юу вэ? Энэ өөрөө. Эндээс одоо эндээс энэ одоо үнэгүй юм болов уу? Үнэгүй байх ч гэж байхгүй л дээ. Guys, энэ үнэгүй юм шиг нөө? Оо, duper, super duper. Би чи худлаа жимснүүд ш. Хуурамч юм биш. Oh my God, guys, Lily байна. Оо, гайхалтай. За одоо guys хоол руугаа хоол идэх газар ороод ирлээ. Сонирхолтой юм байна. Оо, ийм буфет хоолнуудтай юм байна. А их жимс байна тий. Түрүүн тэнд байсан жимснүүдийг би яг бүр жинхэнэ юм ах гэж одоо горьдсон ш. Оо. Тэгээ тэгээ. Оо, амар гоё. Тэгэхээр хийдсэн зөв Аа, өөрөөр хийх юм биш үү? Сонгоод. А, тэр гоё юм шиг. Энэ ер нь хувиараа. Аялын чинь тэрээ байх. Олон хүний дор. Энд ингээд бид нар унтаж болох юм байна. Гэхдээ зарим нь бол аваагүй л юм байна. Аз ингээд унтчих юм шүү дээ. Хойш нь хэвтэж гоё л болчих юм шүү дээ. Харин тий. За одоо бид хоёр болохоор унтах газар ороод ирсэн байна. Тэгээ энэ болохоор ингэдэг юм байна л да. Нэг өрөө биш. Гэхдээ ингээд нийтдээ унтдаг одоо ингээд олуулаа. Гэхдээ энэ аймар гоё юм байна. Орон нь ингээд босдог. Тэгээд цэнэглэгчтэй гоё юм байна. Бой бой. За guys, бид хоёр нөгөө бассейн дотор ороод ирсэн байна. Тэгээд бассейн ийм юм байна. Сая бид хоёр жоохон пүүлд байж байгаад тэгээд гарч ирээ. Тэгээд би бүр сая яг живхээ шахлаа тэхүү юунд лээ? Бассейнд тэгээд нэг банди намайг авраад дүр ингээд тэгсэн чинь тэр намайг ингээд аврах гэж байсан доош дараа наасан. Йоо тэг яг аварсан л та. Ингэж авраад байгаа. Яа яа. Заваахан санагдав. Тэгээ гарч ирээд сайхан усанд орж ирчээд одоо жимс идэх чинь яг 9-11 цагийн хооронд жимс нь үнэгүй байдаг юм байна. Одоо явж гинэ. Та нарт одоо харуулъя. За ингээ үнэгүй жимс өгдөг юм байна. Ингээ бүгд ингэ өссөн. За. За ингээ жимсээ идэж байна. Гээд тэгсэн дээр юм байна. Одоо ингээд унтах газараа ороод ирсэн байна. Сая жимс идсэн. Тэгээд миний ор айгуу гоё зэ. Одоо ингээ миний ор ингээд буцаад хэвтдэг. Та нар харж байна уу? За би 0-д ороод ирсэн байна. Аймар уйдаад. Унтан дөргөт 0 хүрэхгүй. What the fuck энэ кокос яаж. Тэгээ бид нар ийм хувцас бас 10 юанаар авсан. Тэгээд маргааш гарахдаа энэ дээрээ төлбөрөө төлнө. Тэгээд аймар хөөрхөн. За өглөөний цайгаа уух гэж байна. Тэгээд түрүүн бид нар ингээд ямар ч зорьсон сонголтоор аваад би энийг сонгосон. Тэгээ анаа надад энийг авсан байна. Одоо ингээд за энд үсээ эндүүдэх чинь сандал нь ийм хөөрхөн байгаа. Тэгээ Суугаад сайхан үсээ эндүүднэ. Бүгдээрээ. Мөн чи өөрийгөө харахгүй юм биш. Заавал босох ёстой мах та би. Би та нарт эндүү халж явах хооронд нэг юм хараалаа л да. Би эндээс усны хувцас авд юм уу гэж бодсон. Ингээ 128 юан байхгүй юу? Тэгээ надад таалагдчихж байгаа нь энэ байгаа. Энэ. Тэгээд бас арай энгийн юм уу гэнгүүт бас мэдэхгүй, ер нь жоохон энэ ч бас жоохон энэ мэдэхгүй. Тэгээ бас иймүүд байгаа. Ийм юм. Надад ер нь энэ л хөөрхөн магадгүй. Гэтэ өөр газар бас арай хямдхан байдаг гэсэн. Тэгээ бас тийшээ нь яваад. Тэр нь ялгаагүй гэсэн мөртлөө жоохон үнийн ялгаатай. Тийм байдаг гэсэн. Тэгээд тэндээс нь очиод бас хараад юм бол авч магадгүй. Би ер нь гэвт камер хоолыг байнга авч явах хэрэгтэй юм биш үү? За. Гэсэн эндүүдийг guys. Одоо бид нар юунаасаа буудлаасаа гарах гээд тооцоогоо хийх гэж байна. Тэгээд энийг уншуулаад өчигдөр өмсөөд нөгөө ягаан амныхаа тооцоог нь 10 юан гэж байсан. Тэгээ анаагийнхтай нэлээ 2 юан. Тэгээ намайг төл гэсэн. За яг 10 юан алгадсан чи. За гараад ирлээ guys. Тэгээд одоо энэ гоё газараас явах нэ. Аймар гоё газар. Том. Аа за. Хоёулаа жоохон урт суучих. Тэгээ харин тий. Тэгээд Танилцуул танилцуул. Бидний автобус тэр ногоон юм гисэн. Тэгээд Хүмүүс уншаа сууцсан. та ингээ явлаа да. Аа. Энд баяр. Энэрлэх. За бид нөгөө Хүсний цувраг гэсэн газар хүрээд ирлээ. Тэгээд энэ харагдчихэв. 南广各平桥。这里是你打气球娱乐的现场，这里是你扎镖的快乐天堂，在这里人人都能上战场，人人都能中大奖。 Аа тийм, монголоор ер нь зайсан юм биш үү. Энэ нөгөө энэ Жинийн хотын хамгийн өндөр цэг гэсэн. Хүслийн шивнүүд одоо учиргүй л биелээл балааг нь авах юм шиг байгаа манайхаа. Тэр манай автобусныхан энд байна. Одоо Жинийн хот ингээ харагдах юм гэсэн. Цаана бараа нь харагдаж л байна. Гадаа одоо уг нь халуун л гайгүй л байна л та. Гэтэ жоохон даарч магадгүй гээд хүртэж байгаа явж байна. Манай автобусанд байгаа хамт явж байгаа хүмүүс ихэнх нь хөгшин хүмүүс. Тэгээд жоохон удаан юм уу хөөрхий бас. Хүлээж мүлээхээс авах суулаад их хэцүү юм. За анаа эндээс юм буудах чинь. Буудсан юмаа надаа өгнө гэсэн. Хожсон юм аа. Зөв. Өө. 好，зөв。 打球二飞镖送礼品了啊！ Мм. Хүчтэй. Зөв. Ой зөв. 将二飞镖送礼品了啊！ Энэ надад өгчлөө нэрнгээсээ. Би энийг сонгож авлаа guys. 这里是你打气球娱乐的现场，这里是你扎镖的快乐天堂，在这里人人都能上战场，人人都能中大奖。 Яаж? Ер нь бол энэ ивэлээс авах гэсэн. Энэ их айгүй гоё юм. Тэс аим хөөрхөн юм авсан guys. Нэлээ надаас 8 их юм биш, guys гэж. Би бүр гайхчихлаа, 8 их гэж. За, бид нар одоо энэ миний аватар гэсэн газар хүрээд ирлээ. Тэгээд одоо энэ шилэн гүүрэн дээр явах юм байна. Тэд харж байна уу? Та эгч нь юм уу? Биш, та дүү нь юм уу гэнэ? Одоо наад даслуураа гээж харахгүй шүү. Энийг чинь шалгуулж авч. Аа, минийхийг өгчихтэй байна. За, ийм панданууд зорд юм байна. Тэр хараа шилэнгөөр. Тэгээ жоохон хүйтэн байна шүү, guys. Зогсоорой. Тэр онгоц аймар ойрхон нисэж байна. Буух байгаа юм гэсэн. Хараа сармагчингууд байна. Хөөе, сайн уу? Сайн уу? Сайн уу? Хөөе. Сайн уу? Чи яар хөөрхөн юм хөөе. Сайн уу? Ямар ууртай цэрэгтэй юм бэ? Бүксэн байж байна. Нэг хөгжилтэй юм болоод байна, guys. Энэ хэрстэй үүдэнд дайлж байгаа юм шиг. Өөрөө дайлж байгаа юм чи. Найзаа. Сайн уу, найзаа? Яаж ба яаж болоод. Аа? Настай хүн болонгууд тий. Сайн уу? Сайн уу? 你好. Хэлээрэй. Юу гэдэг вэ? Шууч. Тот. Тот тийм ээ. Сайн байна уу? Хой, сайн байна уу? Сайн уу? За, баяртай. Чи ямар их зантай юм хөө? Пандагаа дуудаж байна. Тэндээс. Тэр харж байна уу? Яа, гарч ирлээ. Нааш хүрээд ирэлтэй, гараад ирэлтэй bro, чамайг нэг харж ил та. Тэнд уг нь байна л да, хар. Одоо эндээс одоо. За guys, панда. Би түрүүн тэр нэг хар бавгаг панда гэсэн чинь энд биш тараа. Сайн уу? Тэгээд дөрөв нь энд. Сайн уу, хинэ? Чам хэн гэдэг? Хөөе. Йоо, найзаа өө, чи ямар сонин юм бэ? За баяртай. Чи ч дахин юм да. Энэ зураг нэ. Ямар өндөр юм бэ? Ямар муухай өндөр нүрт чинь. Аймар өндөр юм байна, guys. Би бараг хөлөнд нь хүрэх юм байна дөө. Тэр нэг балиар юмыг долоогоодох юм. Наашир. Мэ. Тэнд хараа, тэр хоёр баавгай байна. Дахиад нэг бууж ирж байна. Том юм байна өө тэр чи. Одоо бид нар тэр шилэн гүүрээр явна. За, бас нэг юм амьтадтай тарлаа. Энэ буга гөрөөс. Гөрөөс биш ээ. Энэ та нар хэн гэдэг хөөе? Ямар гоё байшинтай юм тий. Харин тийм байна. Тэр модоор шүү дээ. Найзуудаа, та нарыг энэ юу лээ? Буга биш ээ. Юу хчлээ? Найзуудаа, энэ юу лээ? За, нэрийг оо. Буга харин сика дээр гинэ. Буга байхгүй юу? Нэг өөр л буга юм шиг. Я мэдэх юм бол. Буга гэхээр буга ш. За. Аа, bro, чи ямар гоё хэвтдэг юм бэ? Юм хэвтсэн юм. Аа, тэр гал хэвтэж шít. Усны баавгай. За, тэр хардаа хоолоо идчихэ. Чи өстө жаргалтай юм аа. Тэр цаана ч гэсэн байсан ш. Хаана энэ түвшинд босоо явж шít бүр. Наашра! Ёо, яагаад зугтаагаад байгаа юм бэ? Тэр хар аймар хөөрхөн дэр байна найзтай. За, ер нь бол иймэрхүү юмнууд байд юм байна. Анааш ихтэй бүр аймар өндөр юм байна найзуудаа. Аймар өндөр. Тэгээд би баг ингээд ийм ташаанд нь тулахаар. Тэгээд юм байна. А тэр юу вэ? Наашир. Come on. Ерөөс таны эднэр чи. За, энэ болохоор хятадаар л бичсэн байна л даа. Цаг агаар уг нь бол гоё юм. Гэхдээ жоохон салхитай, тэгээ хүйтэн байна. Гэхдээ яхав дажгүй, даарахгүй байна. А энд бол жинхнээсээ буганууд байна зөө юу. Нөгөө эврэн буга шиг. Yes. Тэнд энэ харж байна уу та нар? Аа, эндээс хараа. Энэ нэг юмар ингээд харж болох юм байна. Та нар харж байна уу? Найзуудаа, нааш босоод ирээ. Та нар ямар залах юм бэ? Тэр яг залхацсан л байгаа хэл та. Ингээ хүмүүс ирээд их хөгжилтэй явж байна. Бид гурав гэнэ. Яг дэвтэр явж байгаа. Гэхдээ бид гурав л явж байна гэнэ. Энэ тэмээ харуул биш ээ, цацаг тэрүүлэл юм чи юу лээ? Харин энд байгаа. О, тэр биш үү? Ямар том. А тэмээ харуул цацаг тэр. Нөгөө нэг утсан дээр нэг нэг эможи байдаг штэ, ягаан тэр мөн үү? Та нар харж гин үү? Уг нь хөөрхөн нааша ойртой л байна л та. Нааша хүрээд ирээрээ. За, нааша хүрээд ир. Ямар. Чи ер нь дайрдаг үстэй. Тэгэх байх шүү. Харин айгүй том юм байна. 60 км хурдтай гүйж. Оо. Том нүдтэй юм байна, давхраатай юм байна нүд нь. Могой шиг юм байна уу? А за айгаад боллоо. Бид л одоо нөгөө юу руугаа яаж Энэ дээшээ юм шиг байна. Дээшээ. Шатны их классик юм уу? За, одоо шилэнгүүр авах гэж байна. За guys. Бид нар сая тэр доороос ирсэн. Оо. Оо. Өө чи жоохон эвгүй юм байна. Утсаа унгаа. Тэгнэ. Бэж. Чи яасан аюултай зам бэ guys? Тэгээ зам болохоор айгуу лаг ийм гулсуураар гулсаа буучихдаг юм байна. Тэгээ нөгөө сайн унтаад тэгээд айгуу дажгүй хоол иддэг байгаа болохоор тэгээ бас ус их сайн ууж байгаа болохоор арьс маань айгуу гоё юм. Тэгж харагдаж байна уу guys? За гоё юм байна уу. Гэтэ би ер нь бол аялах аймар дургүй байсан зөө. Гэтэ ер нь аялж нэг үзээгүй болохоор бас тэгж бодсон байж магадгүй л те. Тэгээд гоё юм байна аялал гэдэг чинь. Зөө. Тэгээ одоо бид нар Хөх хотод одоо Хөх хот руу явна. Тэгэхээр тэгэхээс өмнө нэг усан паркт очино. Тэгээ тэндээс би харин энэ доор нэг дэлгүүр байсан. Тэндээс нэг усны хувцас авд юм уу гэж бодож байна. За тэг гоё юм байна өө. Тэгээ эн чинь зүгээр ингээ мини аватар нь штэ. Тэнгүүт яг Хятадд байдаг яг аватар нь яг ямар байдаг юм. Бүр л гоё байгаа. Тэгээ анааш бол аймар өндөр юм байна нэ зөө та. Би бүр юу вэ хажууд нь зүгээр хөл. Одоо бид нар нэр энд хоол идэнэ. Тэгээ бичлэг хийгээ яваад байгаа болохоор утасны цэнэг аймар хурдан дуусч байна. Бид нар ирсэн сая гүүрэн дээрээс гүүрэн дээр гарчаад одоо бид хоёр бууж ирв. Бүр үнэхээр гоё заа юу. Бүр үнэхээр гоё юм байна оо. Тэгээ цаг агаар ч бүр солиотой юм байна. Тэгээ энэ миний ингээд хотод. Хотод ингээд 100 өмсч явдаг цамц штэ гадуур. Тэгсэн чинь дэнтэй ингээд одоо сайн өглөөгөр байсан болохоор жоохон даарсан юм болов уу? Одоо бол дарахгүй байна. Яг уус арьс гоё байхад аймар гоё байдаг штэ guys. Тэгээ миний арьс бүр надад үнэхээр таалагдчихэв. Одоо хэдүүлээ шинэ дэлгүүр орж харъя зөө. Энд аймар хөөрхөн дэлгүүр байсан. Би тэндээс хөөрхөн дэлгүүрийн осор авмаар байна. Дэлгүүр нь аймар хөөрхөн юм байна guys. Би эндээс нэг дэлгүүрийн осор авмаар байна. Ямар хөөрхөн үнэтэй юм тий бас. Хөөрхөн үнэтэй юм биш 30 юан мон гэ. Яа хөөрхөн цүнхнүүд байна. Хөөрхөн жижигхэн. Эднэр гэхэд энэ 8 58 юан уу? What the fuck? За энэ юм байна. Аяг байна. За эндээс юм авахгүй юм байна өө. Мэдж сайн мэдж шүү дээ. Бараг тэрний би нэг мэддэг сайн эмч байдгийн. За Бэлэг баяр эмч гэж. Тэр эмч бол нэр мундаг шүү. Монголын бас Монгол бас шаналж байсан тэр эмч Алтан газар мундаг эмч шүү. Тий. Уламжлалт эмч аа. Уламжлалт анагаах ухаан, Монгол анагаах ухаан шүү дээ. Тэр эмч та нар хэрвээ эмчнээс зөвлөгөө авна гэвэл тэр Бэлэг баяр эмчээс тий зөвлөгөө авч болно. Өөр эмчийг би сайн мэдэхгүй байна. Аа гэхдээ би бол тэр Бэлэг баяр За одоо бид нар гоё тайрсан байна уу? Алсын харагчин дээр сууна. Тэгээ алсын харагчид бол одоо алсын харагч усан парк нь бүгд компани одоо та нарын хөтөлбөр орчихсон байгаа шүү. А энэ алсын харагч бас гоё шүү дээ. Энэ Өвөр Монгол дотор хамгийн том алсын харагч шүү. Нэг одоо юу гэх юм нэг купе гэх юм уу тий. Тэр дотор нь 7-оос 8 хүн сууж багтана шүү дээ. Задгай биш. А халуун биш тий. Кондишнтэй. Янз Одоо хэдүүлээ. Өндрөөс айдаг хүн бол дэмий. Гэхдээ яг та айсан ч орч юу. За одоо бид нар алсын харагчинд суух гэж байна. Гэхдээ тэрнээс өмнө нэг усны хувцас хараад хязгаар үн дээр байгаа юм биш. Харин тийм. За энийг юм дотор ороод ирж байна. Усны хувцсаар энд аймар олон төрөл байна. Хэд гэнэ үү? Энэ хараа на. Үнэ нь алга байна. За нэг ийм газар байна. 对，泳衣，看的哪个啦？这些。 120 120 юан гэдэг юм байна эднэр. Энэ хөөрхөн юм шүү. Нааш надад цэнхэр нэг цогтгүй юм аа. 看拖鞋，你可以看泳衣。这个非常好。 Энэ хөөрхөн л юм байна. Ийм багтах уу? Танд болохоор ч юм уу? Энэ чинь сундын болов? А сундын байна. 姐姐，这个也120出。啊，咱还有100的这。对，100的。最低。这。100。对。 А за усны хувцасныг аваад байх юм алга уу? Айгуу сонин тэгсэн аймар үнэтэй юм байна. За хараа. Энэ ямар хөөрхөн юм бэ? Ийм олон юмнуудтай. Капибара байна. Энэ Hello Kitty байвал би шууд тоглоно. Даанч алга байна уу? Энэ хөөрхөн юм байна. Хөөрхөн юм байна. За ийм юм байдаг юм байна оо. За одоо гараашиндаа усан юу лээ? Алсын харагчиндаа сууч. Ор хоёулаа сууч. Ямар лаг юм бэ? За хоёулаа суучлаа шүү дээ. Та хоёр гоё юм байна дотроо тий. Энэ бол том юм тий. Харин тийм 8 хүн орох багтаамжтай гэсэн шин. Та хоёрыг айлгачих үү чинь. Нүдэ энд болохгүй. Гоё юм байна оо. Би энэ тийм манай найз хөгшид хүүхдтэйгээ явж байгаа. Би нэг бие даагаад явчихсан. Энээс хойш Эрдэнэт явахгүй болохгүй юм шиг. Аа. За алсын харагчаар. Хоёр чинь аль нутгийн хүүхэд гэж хэлж байлаа та хаанаас ирэв? Ер нь бол хотоос ирсэн Говь хотынх. Өө. Гоё юм байна уу? Би бүр ийм сүрхий хийчих шүү. Харин ёстой. Тэр ерөөсөө. Ёстой гоё. Аймар халуун юм байна энэ дотор. Да, тэн түүхэн Хоёр хөөрхөн. Энэ чи бурхан. Өөр. Хоёр охины доо. Яаса. Шилэн бүрэн дээр яаж явсан гэж бодож байна хүүхдүүд нь намайг. Ич. Одоо бид нар бүр доор нь дээр нь гарч байгаа шиг байна. Их цэгтэй үед утсаа унтраачдаг ийм жуулчин байдаг болов уу? Яас. За, би сая гаднаас нь дотор нь их олигтой байхгүй аймар үнэтэй байсан. Тэгсэн чинь гадаа нь айгүй хямдхан, айгүй явах бол 20 юан манаар хямдхан. Тийм. Тэгсэн аймар гоё. За, усан парк дотор орж ирсэн байна. Би нөгөө нэг сая гаднаас авсан том толь олчлоо. Толь олчлоо. Гаднаас авсан нөгөө усны болцоо олчлоо. Биш, өмсчлээ. Аа. No. Ингээ хойд нь харагдахгүй л юм байна. За, явцгаая guys. 各位亲爱的游客朋友，你们好，我们的海浪 Oh. 请游客朋友们做好安全准备。欢迎游客朋友们前往海浪区域游览。我们将以最真。 Аймар халуун юм байна. За. Надад ерөөсөө хийх юм алга хэвтэж байна. Яаж аймар халуун юм байна. Тэгээ энэгээр гулгахаар аймар солиотой юм байлээ. Ингээд тэгээд ингээд ингээд тэгээд тэгдэг. Оо, тэр хараа. Оо. Оо, гарч ирдэг өнөөс. Тэр нэг шалдан юм аймар муухай. Тэр нэг юм зүгээр тэр ороо тэрийг харчих гэсэн чинь заавал хантаа өмс гэ ядаргаа болоод. Би нөө тийм өмсмөр байгаа байхгүй юу? Энэ одоо юу нэг бар шиг юм уу? Аа, бааранд орж үзсэн ч юм шиг тий. Манайхан хачиж. Oh, super nice явлаг. Нойлгүй. Энэ моднуудыг бас ингэж чимэглэх нь бас гоё л юм байна. Үзэмжтэй. Зам бол бүгд онгод ажилладаг гэж байна шүү дээ тэр чинь. Үйлчилгээний газрууд юм шүү дээ. Үйлчилгээний газар. Айлын зуслан байсан бол юу гэж ингэж юм ил газар байх вэ? Хүмүүс хүүхдүүдээ тоглохоор амраад юм болов. За, явж байна. Энэ айгүй гоё юм байна ер нь. Ийм гоё гоё газруудаар явж байна. Энэ гэхдээ одоо нэг гоё харагдахгүй л юм л та. Гэхдээ яг үзэнгүүт аймар гоё. Одоо энэ модынуудыг харал та. Гоё зураг даруулаад явж байна даа. Энэ Хятад дэлгүүрийн Monster нь аюу хямдхан юм байна. Energy drink 4000 гэдэг юм байна. 8 юан гэхээр. Бид нар яг нөгөө хотдоо яг төвд нь очичоод дэлгүүр хэсэг болохоор эндээс нэг их юм авахгүй. Энэ нөгөө нэг аймар бичлэгэн дээр гараад ирдэг жүжигчнүүд мөн үү? Ингээд аймар сонин мөртлөө ингээд том биш үслэг юм байдаг. Самар энэ бол 6000 л гэдэг юм байна. Манайхаа энэ хараа ямар сонирхолтой юм бэ? Энэ одоо манайхаар нөгөө юу штэ энэ тэр чинь нөгөө ерөөл хараа мараагийн тийм өндөл нөгөө манай архууд мэднэ дээ гэж. Яасан хөөрхөн тэгээд нар. За энэ дээр захиалга ав шүү манайхаа код 3 гэнэ. Би та нарт монстрыг харуулъя за юу. Гэхдээ жижигхэн л дээ том нь бол биш. Энэ байна. 6 юан гэж байгаа 3000 төгрөг. Энэ одоо монголоор манайхаар бол одоо CUJS л юм шиг байна л даа. Тэгээ энэ дээр нь ингээд хоолнууд гардаг. Юм байна. Энэ аймар гоё харагдаад байгаа юм зайз. Таарт аягүй их хүмүүс иддэг юм билээ эднийхэн. Өчигдөр бас юун дээр таарт өгсөн. Зүгээр хэцүү шүү дээ. Энэ Хөх хотын байрлалууд бүр үнэхээр солиотой юм байна. Тэр McDonald's санагдаж байна. Харагдаж байна guys. Энэ байрлал байрлал нь бүр солиотой юм байна уу? Аймар ядарч байна. Энэ бол болж байна. За бид хоёр Хөх хотод буудалдаа ороод ирлээ. Тэгээд одоо хувцас сольчоод анаас нүрээ буудана тэгчээд яа би бүр аймар жин дэмж байна тэгчээд гарна дэлгүүр хэснэ. Гэхдээ одоо хаал хурдлаа. Хаал ч аягүй гоё харагдчих тий. Харин тий. За юу өмсөх вэ? Хувцас сольё. Ой зөөлөн ор байна. За. За манай буудлын харууц болохоор ийм байна. Жоохон дээшлүүлж. Тэгээд энэ гэрлэнүүд аймар гоё. Ингээд нөгөө модон дээр өлгөчихсөн байсан нэг улаан амин байсан шүү дээ. Тэд нар чинь ингээд шөнө асчдээ юм бэ шүү дээ. Тэ аягүй гоё харагддаг юм байна асахаараа. Тэгээд энэ яг бүр ингээ яг төвд нь байдаг буудал гэсэн. Энэ бол яг одоо төв зам. Одоо манайхаар бол одоо талбайгийн урд талын зам мөн үү? Дэлгүүрийн урд талын зам мам л юм шиг байгаа. Тийм тэгээд одоо гарах гэж байна. Энд одоо юу дуугараад байгаа юм бэ? Бид нар 10 давхарт байгаа. Одоо гарах гал аймар хувцас өмссөн байна. Энэ одоо ямар гэрэлтэй мөртлөө гэрэлгүй юм шиг буудал байна. Цонхнууд нь ингэж хажуу тийш орж ингэж хаагддаг юм байна. Аягүй чимээтэй идэм байна уу чи бас. Манай энэ хойд талын зураг бол их гоё зураг байна. Тийм үү guys? Тийм ээ guys. Та нарын харалтаа миний хөөрхөн бамбаруу шиг. Өнөөдөр надтай хамт хононо гэсэн. Хөөрхөн мацт. За гарах чинь байгаа. Би энэ ойрхон гарчаа. За. За гараад ирлээ шүү guys. За манайхаа хаашаа орох вэ? Би бол тэр Apple руу ормоор байна. Уг нь тэр улааныг дагаж явбал гоё л юм. За мэдэхгүй. Гэсэн юу гэсэн бид нар хэлэхүү 9:30 хүртэл ажилладаг юм байна гэд. За явъя. Орой 9:30 хүртэл нь дэлгүүрүүд нь ажилладаг. За бид нар ч гэж бид хоёр ингээ юм Шангрила шиг газар ороод ирлээ. Оо. Одоо манайхаар бол Шангрила л юм байна. Найзуудаа. За. За, энэ одоо юу гэлээ? А, Хөх хотын төв талбай. Тэнд Төх хот гэсэн бичиг байна. Тэгээд сая бид нар энэ мол руу орж харсан. Тэгээд ер нь бол яг Шангрила. Тийм. Тэгээд ер нь л яг Шангрила. Их тэл Улаанбаатар их тэл өөр нэг өөр шиг л юм байна. Тэр өрөөндөө ороод ирлээ. Сая гадуур явж нэг жоохон дэлгүүр мэлгүүр хийж байгаа. Тэгээ нэг амттай юм авчих шиг болсон. Авчих шиг болсон. Тэгээ нэг ийм тараг авсан йогурт. Тэгээ ийм зайрмаг авсан. Тэгээ энийг гоё гээд. Тэгээ бас нэг ийм зайрмаг сулдаач. Ийм зайрмаг авсан. Тэгээд нэг ийм ханш авсан. Энэ бас гүзэл юм. Угаасаа бусдууд нь дандаа нэг харшилгаар юмнууд байсан байна. За, одоо хэдүүл амталж үзцгээе. Тэгэхээр энэ зайрмагнуудаа хайлахаас өмнө энэ аягүй сонирхолтой санагдаад байгаа юм да. Аа, тийм нэг ийм юм яагаа. Нэг өмсөж болно шүү дээ. Яагаа нэг ийм байгаад байдаг та хүмүүс идээд байдаг. Оо, гараа угаах, guys. За. Мм. Гоё амттай юм. Тэгээ нөгөө дээр нь ингээд шоколад байгаа. Тэг харж байна уу? Тэгээд доор нь нэг ногоон юм байна. Энэ одоо юу юм бол доо? Энийг манай тэр эгч сая нэг хамт гардаг чи айгу гоё л гэсэн. Үзэмж нь бол гоё юм байна зэ. Үзэмжинд нь бол 10-аас 10 их гоё юм байна. Мм. Энэ бол дажгүй юм байна. Стори хийхгүй яг уу? Юу вэ? Хөөрхөн байгаа. Юу амар санаа зовж айсан мөртлөөсөө. Тэр хүн жоохон дуугаа байхдаа л ухаатай. Тэгээ за одоо сайхан бүгдээрээ нүрээ цэвэрлээд гаднаас уг нь маск авсан бол тий. Даанч тийм маск зардаг мардаг дэлгүүр байхгүй юм биш үү байгаа. Сайн хөлсний дэлгүүрт байсан болов уу? Байсан л ах л та.